Улсын хурлын аюулгүй байдлын гадаад хөдөлгөөний байнгын хорооны өнөөдрийн хуралдаанаар эхлээд Монгол улсын 2014 оны төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай нийгмийн даатгалын сангийн 2014 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн зөвлөлийн 2 дахь хэлэлцүүлгийг хийлээ. Байнгын хорооны хуралдаан сангийн сайд Улаан болон ажлын хэсгийн гишүүд, мөн тус байнгын хорооны эрхлэх асуудлын хүрээнд багтдаг төсвийн ерөнхийлөгч захирагчид оролцсон. Төсвийн тодтоглолын 2 дахь хэлэлцүүлэгтэй холбогдуулан тус байнгын хорооны гишүүд сангийн сайд болон ажлын хэсгээс асуулт асууж тодруулсан юм. Улсын хурлын өөрийнх нь урсгал зардлаас 20% хассан мөртлөө засгийн газрын хэрэг эрхлэх газар нэмэлт хийсэн байгаа. Хасах биш нэмэх. Засгийн газрын дундаж хасалт бол 5.7% байгаа. Улсын хурлаас 20% хасж байгаа бол засгийн газраас бас 20% хасах ёстой гэдэг ийм сансалтай байл л да бие. Засгийн газар 5% хасч болохгүй шүү дээ. Адилхан 20% хасъя. Тэгээ яагаад тийм ялгууртай асуулт хийсэн гэдгийг улаан сайдыг тайлбарлаад өгдөө. Ялгууртай хандна гэсэн ийм бодлогоор бол би тандаагүй, зүгээр тооцооны явцад ийм дүн гарсан юм болов. Нөгөө бид үл эхлээд зардлын нэг 20 орчим статьягаар хувь тавьж яагаад тэгээд химэлтэд гаргачаад тэрийгэ буцаагаад хэрэг нөгөө төсвийн ерөнхийлөн захирагчдаар хуваахаар зардлын бүтцийн зөрүүгээс болоод ийм жоохон зөрүү гарсан болов гэж би бодож байна. Харьцуулахад бодиттой биш тийм. Одоо хөрөнгө хэмжилтүүдийг хийх гэсэн шаардлага тавьж байгаа нь бас тодорхойгүй их ойлгомжгүй харагдаад байна. Жишээ нь улсын хурл гэхэд тамгын газар гишүүд нийлээд нэг 300 гаруй хүн, 400 гаруй өрхгүй хүмүүс байгаа. Тэгээд энд их хурлын гишүүд бүгд жишээ нь унаа унтах зардалтай, утас барьдаг зардалтай. А үүнийг яамдуудтай харьцуулаад ингээд яамны аппаратын зардалтай харьцуулж үзэх юм бол харьцангуй өндөр байдаг. Энийг бол сайн мэдж. А тэгээ ягаад өнөөдөр их хурлын зардлыг 20% бууруулад байгаа? Би энийг их хурлын гишүүдийн зардлыг буулгаж байгаа гэж ойлгохгүй байгаа. Энэ бол улсын хурлын тамгын газрын зардлаас ийм хэмжээгээр хасагдсан юм байна гэж би ойлгосон. Тэгэхээр ийм байдлаар ингээд хууль тогтоох байгуулт улсын хурлынхаа зардлыг хасаад байх юм бол цаашдаа үйл ажиллагаа хэвийн болцсон боломж бол төвхтэй болж байгаа шүү дээ. Төсвийн тодтоглолын 2 дахь хэлэлцүүлэгтэй холбогдуулан байнгын хорооны гишүүн Батхүү, Цог, Болор, Номтой хоёр, Бат Эрдэнэ, Ганбат, Оюнбатар нар саналаа хийсний дараа байнгын хорооны гишүүдээс гаргасан саналийн томьёолоор санал хураалт явуулж төсвийн байнгын хороонд хөргүүлэх санал төвлөлтөнд тусгаар тогтсон. 20% хасалтыг би дэмжиж байгаа. Угаасаа урсгал зардал бол замбараага алдсан л да. Тэгээд хамгийн их хасагдсан 3 байгууллагын дундчаар дундчлал 20 гараа явчих юм бий. Ерөнхийлөгчийн тамгын газрын төсөв, улсын хурлын тамгын газрын төсөв, дээд шүүхийн төсөв 3-ын дундчаар засгийн газрын яамдуудын хасалтыг нэмж хийх. А сулрсан мөнгийг бас нэг нэлээ олон тэрэм төгрөг сулрна. 10-15 орчим байгаа бах. Бондын үр төлөхөд зориулж тогтворжуулалтын санал руу нэмэх гэдэг ийм санал гаргаж. А төрийн нийт албан агчдын тоо 180 мянга 150 хүн яг одоо төрийн сангаас цалин авч байгаа гэж улаан сайд бол мэдгдсэн. Тэгэхээр үндсэндээ бол дор хаяж 30 мянга орчим хүний оронтой бол нэмэгчээд байгаа. Тэгэхээр зөвхөн цалингийн 500 мянгаар бодохоор нэг хүн бол жилдээ багада 6 сая төгрөг, нийт 30 мянгад нь үржүүлэхээр 180 тэрбум төгрөг нэг урсгал зардал сард гоо жилд гараад байгаа. Тэгээ би их хурлын даргаын дэвшүүлсэн сандык бол бас дэмжиж байгаа маа. Энэ хэмнэж болох урсгал зардлаас хэмнэлтээс гадна энэ орон тоон дээр эргэж бас нэг харахгүй бол болохгүй юм байна. Энэ хэмнэлтээс хуримтлал бий болгоё. Улмаар хуримтлагдсан мөнгөөрөө өрөө төлөхөд захиран зарцуулах нь бол зүйтэй гэж бас бодож байна. Тэгвэл тодтолгоо ярьж байгаа та нар хардаа. Нэг их хурлын 20% гэсэн 20% ч байхгүй орж ирж байна. Тэгвэл яах вэ? Удахгүй 8 сар гараа ихэ тодтол хийх үү? Яг ийм ганцхан жилийн төлөлт хийж чадахгүй засгийн газар төлөлт хардггүй хөгжлийн яам энд хэрэгтэй. Эдийн засгийн төсөв чинь 500 тэрбумаар тасарцсан байна. Тасарцсан мөнгө орлого байхгүй байхдаа одоо бид хэмнээд бондын их усур цуглуулна гэсэн үлгэр яриа сууж байгаа. Хинт хэрэгтэй. За. Ингээд Монгол улсын 2014 оны төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай нийгмийн даатгалын сангийн 2014 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн зөвлөлийн 2 дахь хэлэлцүүлгийг байнгын хорооны гишүүдийн олонх нь дэмжиж энэ тухай санал дэвлэлтэд төсвийн байнгын хороонд хүргүүлэхээр боллоо.
Дараа нь Олон улсын валютын сангийн ерөнхий хэлтцээрт оруулах нэмэлт өөрчлөлтийг хүлээн зөвшөөрч, соёрхон батлах тухай хуулийн төслийн талаар байнгын хорооны гишүүд танилцаад, уг төслийг засгийн газар татаж авах, холбогдох хууль нэмэлт өөрчлөлт оруулах төслийн хамт дахин улсын хуралд өргөн барих талаар засгийн газар дээр ажиллая гэсэн улсын хурлын гишүүн сангийн сайд улааны байр суурийг дэмжлээ. Иймээс байнгын хорооны гишүүд уг асуудлыг хойшлуулж дахин хэлэлцэхээр тогтсон юм аа.